Дэйл Карнеги. Стрессээ удирдахгүй. Стрессээ удирдахгүй. Дууарулсан Монгол Улсын соёлын дэргүүн ажилтан Үлзийн Наранбаатар. Дууны найруулагч Бүрэн Баатрын Бат Төвшин. Би 1909 онд Нью-Йоркийн хамгийн залуу залуучуудын нэг байлаа. Амьсуухын тулд ачааны автомашины борлуулагч хийдэг байсан ч зарж байгаа зүйлийнхэн талаар ямар ч мэдлэггүй, бүр мэдхийг ч хүсдэггүй байсан. Ажлаа үгүй яддаг байсан би барууны 56 дугаар гудамжинд хямдхан, муухан тавилгатай, жоом ихтэй нэгэн өрөө хөлсөж амьдэрдэг байлаа. Өглөө ажилдаа явахдаа хан дүлгсэн цангаанаас авахд ороос нь үе тэмн жоом тал тал руу таран гүйлддэг байлаа. Бас гал тогоон жоомны уурхай болсон байх тун магадлалтай, хямдхан, бохир зоогийн газар хоол иддэгэ бодохоор огуудс хүрдэг байсан юм. Орой бүр уйтгартай омгор өрөөндөө ганцаар л уйтгаргүй нэг санаа зовнил, сэтгэл дундуурхан амьдрал, эгдүүцлээс болж толгоом нь өвцөр ирдэг байсан. Коллеж сурч байсан үеий мань оргилын их хөсөлмөрөөдөл хар дарсан зүуд болж ховирсанд би маш их эгдүүцдэг байсан. Амьдрал ийм байх байсан гэж үү? Би ийм амьдралыг тэгтлийн их тесэн ядан хүлээсэн гэж үү? Дургүй ажиллаа хийж жоомтой байшинд амьдарч хямдхан газар хооллож ирээдүйдээ итгэх итгэлгүй амьдрах нь миний хүссэн амьдрал гэж үү? Би коллежид байхдаа ном унших, бичих, зав чөлөө ихтэй амьдрал тэмүүлдэг байсан биш гэж үү? Би дургүй ажиллаан орхиход алдаад байх юм байхгүй гэдгийг мэдэж байлаа. Мөнгө олохын төлөө биш амьдрахын төлөө бүхнээ зориулахыг хүсэж байсан. Нэг худлаггүй амьдралдаа чухал шийдвэр гаргахтаа би Рубиконд ирчихсэн байсан юм. Ингээд би шийдчихлээ. Энэ шийдвэр миний амьдралыг бүрэн өөрчилж, үлдсэн амьдралыг жаргалтай болгож, үл ханах хүсэл тэмүүлээс минь илүү намайг урамшуулсан юм. Миний гаргасан шийдвэрүүд гэвэл 1-дүгээрт дургүй ажиллаас ангарна, 2-дугаарт би Миссуригийн Варнсбургийн улсын багшийн коллежид 4 жил суралцаж төгссөн учраас өөрийгөө насан туршидтын оройн ангид хичээл зааж чадна гэж үзсэн тул хичээл бэлдэх, бас өөртөө ном унших, лекц бэлдэх, зохиол, жижиг өгүүллүүд бичих цаг гаргаж байхаар боллоо. Ер нь би бичхийн тулд амьдэрч, амьдрахын тулд бичхийг хүсэж байлаа. Насан туршийн хүмүүст ямар төрлийн хичээл заавал зүгээр вэ? Коллежид үзэж байсан хичээлүүд, суралцж байсан туршлагаа эргэн нэг харлаа. Ер нь бизнесийн төдийгүй бусад сэдвүүдээр хийсэн олон нийттэй харилцах хичээлүүд надад их үлдэцтэй, амьдралд ойр буусан хичээл байжээ гэдгийг ойлгосон юм. Ийм төрлийн хичээлүүд миний бүрэг ичимхий зан, өөртөө итгэлгүй байдлыг арилгаж, хүмүүстэй харилцах, тэдэндээ ажиллах зориг, өөртөө итгэх итгэлийг өгдөг байжээ. Энэ нь юу санаж бодож байгаагаа хүнд илэрхийлэх, мөн бодит манлайлыг бий болгож чаддаг юм. Би Колумбийн их сургууль болон Нью-Йоркийн их сургуульд насан туршидтай зориулсан олон нийтэд харилцах хичээл заах ажилд өргөдөл гаргалаа. Гэвч энэ хоёр сургууль ягаад ч юм соён гэгэрүүлэх ажлаа надгүйгээр үргэлжлүүлэхээр шийдсэн юм аа. Би сэтгэлээр нэлээд унсан байлаа. Гэхдээ одоо бол тэр хоёр сургууль намайг аваагүйд би баярлдаг. Учир нь би тэдэнд хурдан бөгөөд бодит үр дүн гэж юу болохыг харуулахар залуу каталкуудын оройн сургуульд хичээл заахаар болсон юм аа. Энэ ямар том сорил байсан гэж насан туршид нийгмийн нэрүндээ бодоод миний сургалтанд оролцож байснаас коллежийн кредит цуглуулж байсан дээр гэж үзжээ. Тэд ганцхан өөр тулгарсан асуудлаан шийдвэрлэхийг хүссэн үедээ л миний хичээлийг зорж ирнэ. Тэд ажил хэргийн уулзалтан дээр гойвлохгүйхэн зогсож байгаад хэдэн үг хэлчихдэгэн болох гэж. Ийм үед айснаасаа болоод муужраад унчихгүй болох гэж миний хичээлд ирдэг байсан. Худалдаачин хатуухан зантаа үйлчлүүлэгчтэйгэн утсаар ярих зориг орох гэж байшингаан 3 тойрч холигдтгүй болохыг хүсэж байсан. Тэд шийдэмг бус өөртөө итгэлгүй байдлаан засахыг хүсэж байсан. Тэд ажил хэрэгтэн амжилт гаргахыг хүсэж байсан. Тэд гэр бүлдээ ахиухан мөнгө авч очдог болохыг хүсэж байсан юм аа. Тэд авсан үйлчлэгэндээ таарсан мөнгө төлж, биш тогтмол цалин биш хийзэн ажлынхаа үр дүнгийн хөлсийг авдаг байлаа. Мөнгө олохын тулд би илүү амьдралд ойр, бодит байх шаардлагатай байсан юм. Надад тухайн үед ингэж хичээл заахад их бэрхшээлтэй санагддаг байсан ч одоо бодоход хичээлийн бараг л үнгүй шахуу заадаг байснаа ухаарсан. Би сурагчдаа сэтэлжүүлэх хэрэгтэй. Би тэднийг асуудлаа шийдвэрлэхэд туслах ёстой. Хичээл болгоноо сурагчдаа дахиж ирэх хүртэл нь сонирхолтой, урамтай заах ёстой байлаа. Энэ үнэхэр сэтгэл хөдлөгөн ажил байсан. Би ажилдаа хайртай байлаа. Бизнесмэнүүдэг ямар хурдан өөртөө итгэх итгэлтэй болж хөгжиж байгааг, олон хүн сургалтын сурталчилгаанд итгэж, биднийг зорин ирж, орлого мөн нэмэгдэж байгааг хараад би үнэхээр гайхаж байлаа. Сургалтууд өдрөг үзэлтэй миний найдаж байснаас аюулгүй амжилттай болж байсан. 3 өдрөл өнгөрсний дараа залуу каталкуудын сургууль надад оройн хичээл бүрд $5 төлдөг байснаа болоод үр дүнг хуваар тооцож $30 төлж байхаар боллоо. Эхэндээ би зөвхөн олон нийтэд харилцах хичээл заадаг байсан.
Гэвч нилээ заасныхан дараа сургалтанд оролцогчдод маань найс нөхдөө өөртөө татах, хүмүүс нөлөөлөх шаардлага байдгийг олж харсан юм. Надад хүн төрөлхтний холбоо харилцааны талаар ашиглах гарын авлага байхгүй байсан тул өөрөө нэг ном бичлээ. Бараг л биччихсэн байсан юм. Гэхдээ ном бичсэн гэхэд хэцүү. Ном бичдэг нийтлэг аргаар бичсэн ном биш байлаа. Би зааж өгсөн хичээлүүдээсээ насанд хүрэгчдийн талаар нэлээдэг туршлага хуримтлуулж материал цуглуулсан байлаа. Би энэ номоо нөхдөө хэрхэн өөртөө татаж хүмүүс хэрхэн нөлөөлөх вэ гэж нэрлэлээ. Насанд хүрэгчдийн сургалтандаа зориулж би дааш нэг ном бичсэн юм. Бас хинж хизээж дуулаагүй өөр дөрвөн ширхэг ном бичлээ. Гэтэ өөрөө энэ номуудыг зах зээлд ийм том байр суурийг эзлэнэ гэж хизээж мөрөөдөж байсангүй. Тэгэхээр би хамгийн хачирхалтай зохиолчдын нэг болж байна. Ингээд он жилүүд урсаж би туршлага хуримтлуулахын хэрээр насанд хүрэгчдэд бас нэгэн зовлон байдгийг олж харсан юм а. Тэр бол санаа зовнил. Миний сурагчдын нилээд хэсэг нь бизнес эрхлэгч, гүйцэтгэх захирал, худалдаачин, инженер, нягтлан бодогч гээд салбар дундын хүмүүс байлаа. Тэдний ихэнх нь дор бүрний асуудалтай. Манай сургалтанд эмэгтэйчүүд цөөнгүй явдаг байсан юм. Бизнес эрхлэгч чадагтай байсан ч, гэрийн эзэгтэй байсан ч бүгд л өөр өөрийн асуудалтай. Үнэндээ надад санаа зовнилыг хэрхэн ялгатлаар бичсэн гарын авлага хэрэгтэй боллоо. Би хайж эхэллээ. Ингээд Нью-Йоркийн 5 дугаар өргөн чөлөөний 42 дугаар гудамжинд байрлах томоохон нийтийн номын санд очоод мэл гайхаж цэл хөхөрхөд хүрлээ. Юу гэвэл энэ номын санд өтний тухай 189 номтой ирнэ. Санаа зовнилын тухай 22-р номын нэр байсан юм. Өтний тухай ном нь санаа зовнилын тухай номноос бараг 9 дахин олон байна. Гайхалтай биш байна гэж юу? Нэгэн санаа зовнил нь хүн төрөлхтний томоохон асуудлуудын нэг болоод байхад бүх ахлах сургууль, коллежуудад хэрхэн санаа зовхоо болох вэ гэдэг хичээл ордог болоосаа гэж хинч бодно шүү дээ. Тааж тэгж бодно биз дээ. Энэ дэлхий дээр хаа нэгтээ аль нэг коллежид ийм хичээл орж байгааг би л хувьда хараахан сонсоогүй байна. Дэвид Шибарэ хэрхэн амжилттай санаа зовхоо номондоо номын хорхотон бүжгэл сураагүй байдгийн адилаар хүн амьдрал төл тавихтаа амьдралын хатуу хөдүүд хангалттай бэлтгэгдээгүй байдгийг мэж хэлсэнийг гайх зүйл алга. Үрдүн нь юу байсан бэ гэж юу? Манай эмэлгүүдийн тал нь бухимдсан сэтгэл хөдлөлийн асуудалтай болсон өвчтнөр дүүрнэ. Би сэтгэл зовнилын тухай 22 ширхэг ном Нью-Йоркийн нийтийн номын сангийн 50 дээр сул зогсол зарласан байгааг харсан. Бас дээр нь би сэтгэл зовнилын талаар чадлаараа хайж олсныгоо худалдаж авсан боловч тэр дунд насны хүрэгчдийн хичээлд ашиглаж болохоор юм байсангүй. Тиймээс би өөрөө нэг ном бичгээр зориг шулуудлаа. Энэ номыг бичих гэж өөрийгөө 7 жил бэлджээ. Яаж гэж юу? Сэтгэл зовнилын талаар үг хэлсэн бүхий л цаг үеийн сэтгэгчдийн номыг уншдаг байлаа. Мөн Күнзээс эхлээд Черчилль хүртэл бүхий л үеийн суутнуудын намтрыг уншсан. Надад Жак Демси, Амар Брэдли, генерал Марк Кларк, Хенри Форд, Элинор Рузвельт, Дороти Дикс гээд нэр алдартай олон хүмүүстэй ярилцах завшаан тохиолдож байсан. Гэхдээ энэ бол миний бэлтгэлийн зөвхөн багахан хэсэг. Гэхдээ надад эдгээр намтар, эшлэл, ярилцлагаас илүү өгөөчтэй бас нэг зүйл байлаа. Би сэтгэл зовнилыг ялах лаборатори 5 жил ажилласан байсан. Тэр лаборатори бол манай насанд хүрэгчдийн анги байсан юм а. Миний мэдгээр анги маань дэлхийд ирэх сэтгэл зовнилын хамгийн анхны цорын ганц лаборатори байжээ. Энэ бол бидний хийсэн зүйл. Би сурагчдаа санаа зовхон болох дүрм бэлдэж өгнө. Тэгээ дүрмээ өөрсдөө амьдрал дээр мөрдөөд ямар үр дүн гарч байгааг хичээл дээрээ танилцуулахыг хүснэ. Зарим нь өөр тохиолдож байсан асуудал шийдвэрлсэн аргаа бидэнтэй хуваалцсан. Ингэж туршлага хуримтлуулсны дүнд би сэтгэл зовнилыг хэрхэн ялсан тухай сонсож мэдсэн зүйлээрээ бусдаас илүү болсон дамжиггүй. Бас нэг зүйл гэвэл би дэлхийн өнцөг улан бүрээс хэрхэн санаа зовхоо болсон тухайн бичсэн хэдэн зуун ширхэг мэйл хүлээж авдаг байлаа. Тэгэхээр энэ ном зүгээр чиг цээжний бангаар бичсэн ном биш байх нэ. Бас сэтгэл зовнилыг ялах эрдэм шинжилгээний бүтээлч биш юм. Харин үүний оронд би хэдэн мянган насанд хүрэгчд сэтгэл зовнилыг хэрхэн даван туулсаар байгаа тухай товчхон өгүүлэл бичгээр оролдож байсан. Өөрөөр хэлбэл энэ ном бол бодит амьдралыг бичсэн бодит ном. Энэ номноос та өөрийгөө олж харнаа. Францын сэтгэгч Валери шинжлэх ухаан бол амжилттай арга барилуудын жор байдгаа гэж хэлсэн чилэн. Энэ ном бол бидний амьдралыг санаа зовлтоос чөлөөлөх, цаг хугацаагаар шалгагдсан амжилттай арга барилын цуглуулга юм аа. Гэхдээ нэг зүйлийг сануулж хэлэхэд та энэ номноос ямар нэгэн шин зүйл олж харахгүй байгаа юм шиг санагдсан ч, эдгээр нь тун ховорхон санаанууд юм шүү.
Хэрвээ тэр зүйлийг л олж харж чадвал та бид хоёр үүний талаар олон зүйл нөрших шаардлагагүй болно. Бид сайхан амьдралыг жолоодох хангалтыг арга мэднэ. Бид бүгд алтан дүрэн болон Матиугийн 5-7 дугаар ишлэлийг уншсан. Бид асуудлыг үл тоомсорлох доон биш, харин үүнийг нь шийдвэрлэх дорвитой үйлдэл хийж чаддгуудаан байдаг юм а. Та энэ номыг хэрхэн бичигдсэнийг харах гэж барьж суугаагүй үст дээ. Та бодит үйлдэлийг хайж байгаа. Тэгвэл ямар тааж эхэлцгээе. Номоо бүлгийн дараалаар та сонсоорой. Хэрвээ та эндээс ямар нэгэн зүйл олж хараад санаа зовхон болох шин ирж хүч зориг ухааныг авч чадахгүй байвал амьдрал танд таалагдж эхлэхгүй бол энэ номоо хогийн саванд шидчихээрэй. Танд энэ ном таарахгүй байна. Таны мэдж байвал зохих сэтгэл зовлонлын суур ойлголтууд. 1-р бүлгийн 1-р хэсэг. Нэг өдрийг нөгөөгөөс тусгаарлаж амьдар. 1871 оны хавар нэгэн залуу эр номоос ирээдүйн амьдралд нь гүн гүнзгий нөлөөлөх 21 үгийг уншжээ. Монреалийн нэгдсэн эмнэлэгт дадлаг хийж байсан анагаахын ангийн оюутнууд төгсөх шалгалтандаа яаж тэнцэх, хаана очиж дадлагжих, цаашдаа юу хийх, хаашаа явах, ер нь яаж амьдралаа босгох вэ гэд сэтгэл зовных асуудал мондохгүй байлаа. 1871 онд олж уншсан 21 үг энэхүү анагаахын сургуулийн залуу оюутныг цагийг эзэлсэн алдартай эмч болоход тусалжээ. Тэрээр дэлхийд алдартай Жон Хопкинсийн анагаахын их сургуулийг байгуулжээ. Тэрээр Английн эзэнт улсын анагаахын салбарын хамгийн дээд шагнал болох том хүндэтгэлийг хүлээж, Оксфордын их сургуулийн анагаахын вангийн профессор болсон юм. Английн ван түүнд тайжин хэрэгэмж олгожээ. Ингээд түүнийг нас барсны дараа түүний амьдралыг өгүүлсэн 1466 хуудас бүхий 2 том ботном хэвлэгдсэн. Түүний нэрийг ноён Уильям Ослер гэдэг байлаа. Энд түүний 1871 оны хавар уншиж сэтгэл зовлонлоосоо ангижрахад тусалсан Томас Карлайлийн бичсэн 21 үг байна. Манан дунд бүүдийх алсын ирээдүй харах гэж хичээх бос, тод харагдаж байгаа чиглэлийг барьж ажиллаж сурах нь бидний өнөөдрийн гол зорилго мөн. Ноён Уильям Ослер энэ үгийг олж уншсанаас хойш 42 жилийн дараа сургуулийн цэцэрлэгт алтан зул цэцэг дэлбэлсэн нэг намуухан хаврын үдэш Ели их сургуулийн оюутнуудад хандаж үг хэлсэн юм. Тэрээр хэлэхдээ 4 их сургуулийн профессор, ашиг орлогоор тэргүүлэгч номын зохиолч намайг өндөр төвшний тарихтай гэж олны шуугдаг худлаа зөвшөө гэж хэлсэн байна. Түүний хэлж байгаагаар хамгийн дотны найз нөхд нь түүнийг энгийнэг тарихтай гэдгийг мэддэг байна. Тэгвэл тэр хүний амжилтын нууц юунд байв? Тэр амжилтынхаа нууцыг өөрийнх нь хэлдэг нэг өдрийг нөгөөгөөс тусгаарлаж амьдрах зарчим оршдог гэсэн юм. Ноён Ослерийн энэ үг юу гэсэн утгатай юм болоо? Ноён Уильям Ослер Ели сургуулийн оюутнуудад лекц уншихаас хэдэн сарын өмнө том хөлөг онгоцор Атлантын талаагаар аялжээ. Онгоцны ахмад хөлгийнхэн давсан дээр зогсожгаад нэг товчлуур дарангуут онгоцны нүсэр механизмууд дуу чимээтэй ажиллаж, хөлгийн хэсэг тус бүр ус нэвтрэх зайгүй битүү хаагдхыг харжээ. Ослер оюутнуудад энэ жишээг яриад цааш нь хэлэхдээ энд сууж байгаа хүн бүр энэ хөлөг онгоцноос ч илүү асар нарийн зохион байгуулалттай механизм бөгөөд бид эцэс төгсгөлгүй үргэлжлэх аялалдаа насан туршдын аялахаар нэгэнт гарсан явна. Тиймээс би та нарт аяллийнхан аюулгүй байдлын төлөө өөрийнхөө тэр агуу механизмаа удирдах нэг өдрийг нөгөөгөөс тусгаарлан амьдрч сураараа гэж уриалж байна. Хэрвээ та бүхэн миний уриалгыг амьдралдаа хэвшүүлбэл хөлгийнхөө тавцсан дээр зогсоод хөлөг онгоцныхон хэвийн ажиллагааг хянаж ганцхан товчлуур дараад л амьдралынхаа төвшин бүрийг улирч өнгөрсөн өчигдрөөс том төмөр хаалгаар тусгаарлагдахыг өөр нэг товч дараад ирээгүй ирээдүгээс төмөр хөшгөөр тусгаарлагдахыг сонсох болно. Ингээд л та өнөөдөр аюулгүй. Өнгөрсөн юмыг өнгөрсөнд нь орхи. Тэднийг бүр булшилчих. Тэнгүүдийг булшруун хөтөлдөг. Өнгөрсөн өдрүүдээс өөрийгөө тусгаарл. Болоод өнгөрсөн өчигдрийг болоогүй байгаа маргааштай хамт өнөөдөр дээрээ нэмээд байвал гандан буурахгүй нэг нэгч сөхрүүлдэг юм. Ирээдүгээч мөн өнгөрснөөс тусгаарлагдсан шигэ чанга гэгч нь хаачих. Өнөөдөр бол ирээдүй, маргааш гэж байхгүй. Хүн төрлөختний аврал бол одоо цаг юм.
Үргэлж ирээдүйн төлөө санаа зовж явдаг хүн сэтгэл гутралд орж, эрч хүчээ дэми үрхээс сайшгүй. Хөлөг онгоцныхон хитгийг урд хэсэгтээ төмөр хаалтаар хаагаад, нэг өдрийг нөгөөгөөс тусгаарлж амьдрахтан бэлдэж, зам байдал, зуршлаа, шинээр боловсруулж эхлэх хэрэгтэй юм аа гэж хэлсэн байна. Доктор Остер бидэнд маргааштай бэлдэхтэй ямар ч хүчин чармаалт гаргах хэрэггүй гэд хэлчихвүү дээ. Үгүй ээ. Тэр тэгж хэлээгүй. Түүний хэлсэн үг маргааштай бэлдэх хамгийн шилэгдмэл онцгой арга бол бүхий л оюун ухаан урам зоригоо дайчлан өнөөдрийнхэн ажлыг тултлан хийх ёстой гэсэн утгатай юм. Энэ бол таны маргааштай бэлдэж чадах сорийн ганц бодит боломжит арга зам юм аа. Нэгдсэн улсын тэнгисийн цэргийн флотын захирагч адмирал Эрнест Кинг: "Надад шилдэг цэрэг ирс, шилдэг тоноглол байна. Би тэдэнд хамгийн оновчтой даалгаврыг өгнө. Миний хийж чадах зүйл бол ердөөл энэ" гэж хэлжээ. Адмирал Кинг: "Хэрвээ хөлөг живчгсэн бол би буцааж гаргаж ирч чадахгүй. Хэрвээ живж байгаа бол би зогсоож болохгүй. Би цагаа өчигдрийн явдалд бухимдаж өнгөрөхийн оронд маргаашийн асуудлыг шийдвэрлэх илүү үр дүнтэй ажилд зарцуулна. Ер нь өнгөрсөн болон маргаашийн бүх зүйлийг зэрэг бодно гэвэл удаан тис чадахгүй байхаа" гэж хэлсэн байдаг. Дайнд ажинтай ч вэ, амар амгалан ч вэ, эерэг сөрөг бодлын гол ялгаа ямар байдгийг авч үзье. Эерэг бодол нь шалтгаан болон үр дагаврыг задлан шинжилсэн, учир утгатай, эмэг замбраатай төлөвлөгөөнд хүрэгдэг бол муу бодол нь дандаа түгшүүр, уур бухимдал, мэдрэлийн ядарганд хүрэгдэг байна. 1935-1961 оны хооронд амьдарч байсан дэлхийн хамгийн алдартай өдөр тутмын Нью-Йорк Таймс-ны нийтлэлч Артур Хейс Салцбергээс ярилцлага авах онцгой эрхийг надад олдож байсан. Ноён Салцберг Европыг бүхэлд нь төмөрдсөн дэлхийн 2 дугаар дайны үед ирээдүйн төлөө сэтгэл зовж яахан мэдгээ байсандаа унтаж чадхаа байсан тухайгаан хуучилсан юм. Тэр дандаа шүн дунд орносон босож зотон даавуу, будгийн сав авч толинд хараад өөрийнхөө хөргийг зурхаар оролддог байжээ. Тэр хэрхэн зурх талаар юу ч мэдэхгүй. Гэхдээ толгоноос нь сэтгэл зовлон авч аяхын тулд зурдаг байж. Тэрээр надад өөрийнхөө өврээ авг болгосон, надад нэг алхам байхад л хангалттай гэсэн 5 үгийг олдлоо. Сэтгэл зовлоноос ангиж ирч, амар амгалан олж чадаагүй гэдгээ хэлсэн юм. Ноён Салцберг энэ үгэ сүмийн магтан туллаас авсан байна. Гэрэл гээгээг дагуул, намайг чиглүүл, би харахгүй, алсын алс биш. Надад нэг алхам байхад л хангалттай гэсэн магтуу байжээ. Яг энэ цаг мөчид Европын хаан нэгтээ дүрмт хувцс өмсөн нэгэн залуу ир яг ийм нөхцөл байдалтай байжээ. Тэр бол Мэрилэндийн Балтиморын Тэд Бенгримен. Тэр анхудаага тулааны арын албан зүтгэхээр болцоход сэтгэл гутралд нэрвэгдсэн байна. Одоо Тэд Бенгрименын тэмдэглэлийг сонсъё. Би тэр үед сэтгэл зовлоосон болоод эмч нарын хэлдэг хотоодны шарах гэдэг өвчнийг тусчхаар байсан юм. Хэрвээ тэгэхэд дайн дуусаагүй бол би эрүүл мэндээр маш их дороодох байлаа. Би тэгэхэд үнэндээ туйлдж ядарсан байсан. Явган цэргийн 94 дугаар дивизэд амир үдэгсдийн бүртгэл дээр ажилдаг зэрэггүй офицер байлаа л та. Миний ажил тулаанд амир үдэгсэн, эсвэл эмнэлэгт амир үдэгсэн бүх цэргийн талаарх мэдээллийг тодруулж ам үргэдэгсэттэй холбоотой бүх ажлыг зохион байгуулахад туслах үүрэгтэй байлаа. Би бас тулааны талбарт ам үргэдэж, санд мэнд ухсан гүйхэн нүхэнд бологдсон дайсны болоод өөрийн талын зэргүүдийн цогцыг ухаж гаргаж ирэх, бас энэ асуудлыг тойрсон ажлуудад тусалдаг байсан. Мөн ам үргэдэгсдийн хувийн эд зүйлсийг цуглуулж, тэдний эцэг их төрөл төрөлдсөд нь илгээх ажлыг хийдэг байлаа. Би үргэлж ямар нэг эвгүй ноцтой алдаа гаргах вэ гэхээсээ айдаг байсан. Бүгдийг зөв хийж байна уу гэж маш их санаа зовдөг байлаа. Би хэзээж уулзж байгаагүй 16 сартаа хүүгийн хэн гарыг атгах чадах болов уу гэж баян зовдөг байсан. Сэтгэл минь шаналсаар 13 кг турж ядарч туйлдсан байлаа. Бараг л ухаан санаагаа алдаж үнэхээр аимшигтай байсан. Миний гар яс арис болсон байсан. Би эремдэг болоод гэрлүүгэн буцах байх гэж бодохоор дотор минь пал хийдэг байлаа. Би бууж өгч хүүхэж гиншин уйлдаг байсан. Ганцаран үлдэх бүртээ нулимс туслуулан мөрөө чичрүүлэн ойлно. Баалгийн тулааны дараа дахиад өөр нэг тулаан эхлэхэд би бараг л ойлж, дахиад жирийн хүн болох бүх итгэл найдвар минь хийсэн одож билээ. Тэгээд би армийн эмнэлэгт хандлаа. Армийн эмч надад миний амьдралыг бүрэн өөрчлөх зөвлөгөө өглөө. Тэрээр надад нарийн шинжилгээ үзлэг хийснийхэн дараа
намайг оюун санааны асуудалтай байгаа хэлсэн юм. Эмч надад, тэд минь, чи амьдралаа элсэн цагаа төсөөлөд үзтээ. Элсэн цагны дээд хэсэгт 70,000 элсэн ширхгүүд байдаг. Тэгээ тэр ширхгүүд шилний голд байх нарийнхан хоолоогоор удаан гэгч нь гоожно. Би ч чи ч элсэн цагны шилийг хаглахгүйгээр үүнээс их хэмжээгээр асгаруулж чадахгүй. Би чи ер нь бүхэл хүн яг л элсэн цаг шиг. Бид өглөө босоо тухайн өдөртөө хийж гүйцэтгэх ёстой олон зуун даалгавартай байдаг боловч яг л энэ элсний ширхэг бүр доошо унаж байгаатай адил нэг цаг мөчид нэг л ажлыг аажуу тайвнаар хийхгүй гэвэл би болоод сэтгэл санаанд маань өөрчлөлт орох болно гэж хэлсэн юм. Би тэр нэг дурсамжтай өдөр армийн эмчийн надад хэлсэн энэ хүү санааг амьдралдаа хэрэгжүүлсээр ирсэн. Агшин бүрд нэг элсэн ширхэг. Тухайн цаг бүрд нэг даалгавар. Энэ зөвлөгөө намайг дайны үед би болоод сэтгэлийн хувьд амарч чадсан юм. Одоо ч Ad Crafters Printing Offset Group-ийн олон нийтэд харилцах, зар сурталчилгаа хариуцсан захирлаар ажиллаж байгаа өнөөдрийн энэ вайрс өрөөнд нь ч тусалдаг юм. Би дайны үед өсөн нэмэгдэж байсан бэрхшээлүүдтэй яг ижил бэрхшээлтэй бизнесийн салбарт ажиллаж байна. Цаг маш бага үед олон ажлыг нэг дор хийх болдог. Бид ямар ч түүхий идгүй болсон байлаа. Бид шинэ арга барилаар ажиллаж, түүхий эдийн нөөцийг нэмэгдүүлэх, хаяг байрлалаа өөрчлөх, шинээр нээгдэж мөн татан буугдаж байгаа офисын асуудлууд гээд маш олон асуудлууд бидэнд тулгардаг. Энэ үед би сандарч тэмдгийн оронд эмчийн хэлсэн. Агшин бүрд нэг хэлсэн ширхэг, тухайн цаг бүрд нэг даалгавар гэдэг энэ үгийг сандаг. Би энэ үгийг өөртөө давтан давтан сануулснаар дайны талбарт намайг бараг л зэрэмдэглэж байсан бодилж, манарсан мэдрэмжгүйгээр харин ч илүү үр дүнтэйгээр ажиллаа хийж гүйцэтгэдэгэ гэж ярьсан юм. Тэгэхээр бидний өнөөгийн амьдралд хамгийн гуталмшигтай нэг зүйл бол эмнэлэг тэмдэж байгаа хүмүүсийн тал нь өчигдөр хөрөмтлөгдсөн зовлон бэрхшээл болон айдас төгшүүртэй, маргаашаас үүдэлтэй сэтгэлээр унах өвчнөр өвдсөн оюун санааны асуудалтай хүмүүс байгаа явдал юм а. Ийм хүмүүсийн ихэнх нь ноён Уильям Остерын хэлсэн нэг өдрийг нөгөөгөөс тусгаарлаж амьдрах гэсэн үгийг хайхардаг бол эмнэлгийн орон дээр хөвтөх биш, аз жаргалтай, үр бүтээлтэй амьдралыг удирдах явах байсан. Урд болон хойд насны уул зур, торгон мөчөд та бид амьдарч байна. Өнгөрсөн амьдрал үрд ард үлдсэн. Харин ирээдүй дараагийн цаг мөчөд эхэлнэ. Мэд энэ бүх цаг мөчөд нэгэн зэрэг амьдарч чадахгүй. Нэг секунд ч болохгүй. Хэрвээ ингэх гэж оролдвол би болоод оюун санааны хувьд өөрсдийгөө зэрэмдэглэнэ. Тиймээс яг энэ цаг мөч өсгөлэн орондоо орох хүртлээ зөвхөн амьдарч болох энэ мөчөөрөө л амьдрая. Роберт Луис Стивенсон хүн өөрөө өөрийнхөө зовлон бэрхшээлийг хэдий хүнд хэцүү хар дарсан зүүч шиг байсан ч өөрөө л үүрч явдаг. Ажил нь нэг өдөр дамжуулах боломжгүй байлаач хэнч түүний ажлыг өмнөөс нь хийж чадахгүй. Хүн бүр өглөөнөөс авхуулаад нар жаргах хүртэл тесвэр төвчээртэй, цэвэр ариун, энерэнгүй зөөлөн, хайрлах сэтгэлтэй амьдарч чадна. Энэ л амьдралын бүх утга учир юм а гэж бичжээ. Тийм ээ. Энэ бол амьдралын бидний сүсдэг зүйлс. Гэхдээ Мичиганы Сагинавт оршин суух хатагтай шилдсэн хувь төрэр унтах хүртэлх цаг хугацаагаар амьдрах тухай мэдхээсэн өмнө сөхрөл давтаж амиа хорлохын эрмэгт тулж байжээ. 1937 онд би нөхрөө алдсан юм а гэж хатагтай шилдс надад түүхэн ярьж эхэллээ. Би үнэхээр хой гашууд автаж дээр нь бараг л гуйлгачин болсон байла. Миний хуучин эзэн болох Канзас хотодох Роуч Павлер компанийн захирал ноён Леон Роучд загтал бичиж хуучин ажилдан эргэж орлоо. Би өмнө нь аслагдсан нутгуудын тосгоны сургуулиудад ном зардаг ажил хийдэг байлаа. Би 2 жилийн өмнө хөрийгөө хүн дээр өвдөхд машинаа зарчихсан. Гэхдээ хуучин машин зээлэр худалдан авч номоо дахин зарж эхэлсэн. Дахин замд гарах нь миний уу гашууг багч болов хугаслана гэж найдаж байлаа. Гэвч жолоо барих таач, хоол идэх тээч ганцаараа байна гэдэг бараг л миний хийж чадах зүйл биш байсан. Зарим нутагт тийм ч их ашиг олохгүй байснаас хэдий бага мөнгөж гисэн би машиныхын төлбөрийг олох гэж хэцүүддэг байлаа. 1938 оны хавар би Миссуригийн Верселст ажиллаж байсан. Сургуулиуд маш ядуу, зам нь маш муу. Би үнэхээр ганцаардан шантарч эцэстээ амиа хорлох талаар бодож эхэллээ. Тэгэд амжилтанд хүрэх гэдэг миний хувьд боломжгүй зүйл байлаа. Би юуны төлөө амьдарч байгаагаа ойлгохгүй, өглөө бүр амьдралтай нүүр тулна гэхээс айсаар сэрдэг байсан. Би ер нь бүхэл зүйлээс айдаг байлаа. Машины өр, байрны түрээс нэгэгдэхгүй, хоолны мөнгөгүй боллоо.
Эрүүл мэндийн муудвал эмчд очих мөнгөгүй гэдэгт баян санаа зовдөг байлаа. Эгч минь маш ихээр гашуудах болно, бас оршуулгын зардал төрүүлсэх мөнгөгүй гэсэн хоёрхан шалтгаанаар би амиа хорлож чадахгүй байсан юм. Тэгээд нэг өдөр би зөхрөнгөө барсан байдлыг минь дээрдүүлж амьдрах урам зориг өгсөн нэгэн нийтлэл уншлаа. Би энэ нийтлэл дотор байсан урам зориг хайрлсан нэг өгүүлбэрт насан турш тань талархаад барахгүй. Тэр өгүүлбэр бол ухаантай хүнд өдөр бүр шин амьдрал бий болдгоо гэсэн өгүүлбэр байсан юм. Би үүнийг бичиж аваад машиныхаа салхины шилэн дээр нүдэн тарагдаж байхаар наалаа. Тухайн өдрөөр амьдрах нь тэмч хэцүү зүйл биш юм гэдгийг ухаарч эхэллээ. Би өчигдрийн тухай мартаж, маргаашийн тухай бодохгүй байхад суралцаж эхэллээ. Өглөө бүр өөртөө өнөөдөр бол шин амьдрал гэж хэлдэг болж, ганцаардлаас айх, хүслээсээ хайцаа амжилтад авч байлаа. Би одоо аз жаргалтай, түүгээр барахгүй бузгаа амжилттай, амьдрах урам зориг хайр инэрлэлээр дүүрэн амьдарч байна. Одоо би хэзээч амьдралдаа хайхрамжгүй хандаж, айж эмээхгүй гэдгийг баталж чадна. Бас ирээдүйн ухаантай хүнд өдөр бүр шин амьдрал болдог гэдэгт итгэж, тухайн өдрөөрөө амьдарч чадна гэдгийг би мэдэж байна гэж бичсэн юм. Тэгвэл та дараах шүлгийг хэн бичсэн гэж бодож байна? Тэр жаргалтай ганц биеэр, тэр өнөөдрийг зөвхөн өөрийнх нь гэдгийг мэддэг, тэр хэлсэн үгэндэн эзэн болдог, өнөөдрөөр амьдрахад чамд маргааш дайсан болно гэж. Энэ шүлгийн мөр орчин үеийн шүлэг шиг санагдаж байгаа биз дээ. Гэхдээ энэ шүлгийн мөрүүдийг Ромын найрагч Граци тэрэлсэн юм а. Миний мэдэх хүндрэлтний хамгийн эмгэнэлтэй шин чанаруудын нэг нь бид бүгдээрээ өнөөдрийн амьдралаан хойш нь тавьж хайхрамжгүй ханддаг. Бид бүгд өнөөдөр сонхны маань доор цэцгэлж байгаа сарнааг таалахын оронд тэнгэрийн хаяанд орж ямар нэгэн эд шидтэй сарнаан цэцэрлэгийн тухай мөрөөддөг. Бид яагаад ийм гинэн, яагаад ийм эмгэнэлтэй тэнэг юм болоо? Стивен Лекок: бидний богнохон амьдрал хичнээн хачирхалтай бай. Хүүхдүүд би том хүүхэд болохороо гэж ярьдаг. Харин том болсон хүүхдүүд би том залуу болохороо гэж хэлдэгч, том болсныхон дараа гэрэл хэрээ гэдэг. Гэвч гэрэлсний дараа бүх зүйл амтсан байх уу? Миний бодлоор тэдний энэ яриа тэтгүрд гарсныхаа дараа болж хувирдаг. Гэхдээ тэгээ яах вэ? Тэтгүрд гарах үедээ тэд туулж өнгөрүүлсэн амьдралаа эргэн хараад хүүтэн салхи хүүххийг мэдэрнэ. Ягаад ч юм тэд бүгдийг алдсан байдаг. Бүх зүйл ард хоцорсон байдаг. Бидний хэтэрхий оройтож ухаарсан бүхэн амьдрал дунд минь өдөр бүр цаг мөч бүрийн эдис бүхэнд оршиж байдаг юм а гэж бичж байжээ. Тэгэхээр амьдрал бидний өдөр бүр цаг мөч бүрийн эдис бүхэнд оршиж байдаг гэдгийг ухаархаас өмнө санаа зовсноосоо болоод өөрийгөө марга алга төгссөн Детройтийн Эдвард Эвенсийн тухай ярий. Үгээгүй ядуу Эдвард Эвенс хүү сонин зарж амьдралаа эхлээд дараа нь хүнсний дэлгүүрийн худалдагч болжээ. Гэр бүлээ тижээ хүндгэн үрэгтэй Эдвард удалгүй номын санчин туслах боллоо. Яхан ч гэсэн өр төлбөрөөс тэр үнэхээр их айдаг байлаа. Тэр ийм байдлаар амьдарсаар 8 жилийн дараа хувийн бизнесээ эхлүүлэхээр зориглжээ. Тэрээр хүнээс зээлсэн 55 доллараар бизнестээ хөрөнгө оруулсан нь жилд 20 мянган долларын ашиг олох хүртэл цэцгэлжээ. Гэтэл дахиад л азгүйдл нүүрлээ. Тэрээр нэг найздаа нэлээд хэмжээний мөнгийг гарын үсэг зурулдсан зээлжээ. Гэвч тэр найз нь дампуурсан байна. Түүнд үүнээс дор нэг гай тохиолдсон нь бүх мөнгөө хадгалуулсан банк нь татан буугдчихлаа. Тэр зөвхөн өөртөө байгаа эцсийн центээ алдаа зогссонгүй 16 мянган долларын өрөнд унжээ. Түүний сэтгэл мэдрэл энэ явдлыг хүлээж авч дийлсэнгүй. Би унтаж идэж чадахгүй болоод хачирхалтайгаар өвдлөө. Сэтгэл зовлонлоос өөр юу ч үлдсэнгүй. Өвчнөдөө баригдаж гүйцлээ. Нэг өдөр гудамд алхаж яваад ухаан алдаж унсан. Би алхаж чадахгүй болж бүх биеэр минь идээгүйж хэвтэрт орлоо. Эдээт өрөвсөл дотор эргэтнүүдэд минь тархаж хэвтэртэн тарчилж байлаа. Өдөр ирэх тусам би минь сулдаж байсан. Эцэст нь үзүүлсэн эмч болгон намайг 27 хоногийн настай гэж хэлж байсан юм. Би үнэхээр жочролд орчглоо. Би хүсэл зоригдоо номхон команд өгч орондоо орж хэвтээд амьдралынхаа эцсийн мөчийг хүлээж байсан. Тэмцэл, сэтгэл зовлонлын аль алин намайг орхисон байлаа. Би тайвширч унтахаар хэвтлээ. Би ажлын 7 хоногуудыг идэвхтэй өнгөрүүлж байхдаа өдөрт 2 цаг ундаж чаддаггүй байсан хэрнэ. Миний асуудлуудад төгсгөл ирэхэд би яг л нэраа хөөгчөг унтдаг болсон юм. Миний ядаргаа аажмаар арилж эхэллээ. Миний хоолны туршил сэргэж овоо мах суугаад ирлээ. Хэдхэн 7 хоногийн дараа би таягд тулж алхахтаагаан болж
6-7 хоногийн дараа гэхэд би ажил хийж чадхаар болсон байлаа. Би өмнө нь жилд 20,000 доллар олдог байсан ч одоо бол 7 хоногт 30,000 доллар олж байгаадаа баярлдаг боллоо. Би автомашины хурдны аппаратыг онгоцоор тээвэрлж авчрахад нь хүлээж аваад борлуулдаг тийм ажилд орсон юм. Би одоо бүгдийг ухаарчээ. Ямар ч сэтгэл зовнил байхгүй. Өнгөрсөн амьдралдан харамсахгүй. Ирээдүйдээ төгшөхгүй болжээ. Би бүхэл цаг, эрч хүч, урам зориго борлуулалтын энэ ажилдаа төвлөрүүлж байлаа гэж ярьсан юм а. Одоо Эдвард Эванс нас барчихсан. Тэрээр хэдхэн жилийн дотор Эванс Product компанийн захирал болж чадсан юм. Энэ компанийн нэр нь Нью-Йоркийн хөрөнгөний биржийн жагсаалтанд олон жил байсаар байна. Хэрвээ та хэзээ нэгэн цагт Грэнланд руу нисвэл түүний гэгэн дурсгал зориулн нэрлсэн Эвенсийн талбайд газардах болно. Гэхдээ Эдвард Эванс нэг өдрийг нөгөөгөөс тусгаарлаж амьдрахад суралцаагүй бол ийм өндөрлөкт хөрөхгүй байх байсан бизээ. Магадгүй та цагаан хатны хэлсэн дүрэн бол маргаашийн жимсний чанамал, бас өчигдрийн чанамал, харин хизээч өнөөдрийн чанамал бишээ гэсэн үгийг санах байх. Бидний ихэнх нь яг энэ үг шиг өнөөдрийн жимсний чанамалыг талхан дээрэн яг одоо зузаан гэгчин дүрхэхийн оронд өчигдрийн жимсний чанамалд сэтгэл зовж маргаашийн жимсний чанамалын талаар бодно. Францын агуу сэтгэгч Монтень хүртэл ийм алдаа гаргаж байжээ. Тэрээр миний амьдрал тэр чигтээ хизээж тохиолдоогүй аимшигтай азгүйдлэр дүүрэн байсан гэж хэлж байсан. Минийгч танийхч яг л адил. Тэгвэл агуу Данте нэгэнтэй. Өнөөдөр мандсан нар дахиж хизээж мандахгүй гэж айлдсан байдаг. Амьдрал бол итгмээргүй хурдаар харван өнгөрдөг зүйл. Бид хязгааргүй огторгуйн дунд секундэд 30 км цагийн хурдтай хурдлж байна. Өнөөдөр бол бидний хамгийн үнэтэй зүйл юм. Энэ л бидний цорын ганц үнэн билээ. Зохиолч Жон Раскин ажлын ширээн дээрэн өнөөдөр гэж сийлсэн жижигхэн чулуу тавьсан байдаг. Надад чулуу байхгүйч би энэтхэгийн алдар зохиолч Галидасийн нэгэн шүлгийг толин дээрээ наагаад өглөө бүр сахлаа хусахтай харддаг. Энэ шүлгийг ноён Вильям Ослер байнга ширээн дээрэн байлгадаг. Шүлгийн нэр Үүрийн гэгээд мэдчилхүй. Энэ өдрийг хардаа. Энэ бол жухам амьдралын үнэн. Энэ л богнохон орчилд таны орших үнэн буй. Хөгжил, дэвшлийн аз жаргал, үйлс бүтээлийн сүр жавхлан, үзэгслэн гоогийн гэрэлгэгэ. Өчигдөр бол мөрөөдөл, маргааш бол төсөөлөл. Харин өнөөдөр сайхан амьдрах нь аз жаргалыг мөрөөдсөн өчигдрийг оршоож, алсын ирээдүйн итгэл найдварыг бий болгоно. Иймээс л энэ өдрийг сайн хар, үүрийн гэгээтэй мэдчлээрэй. Тэгэхээр сэтгэл зовнилын талаар хамгийн түрүүнд мэдэж байх ёстой зүйл бол хэрв та сэтгэл зовнилгүйгээр амьдрахыг хүсвэл ноён Вильям Ослерийн хийснийг хийгээрэй. Өнгөрсөн болон ирээдүйн төмөр хаалгыг хаа. Нэг өдрийг нөгөөгөөс тусгаарлаж амьдар. Та дараах асуултуудад хариулж бичээрэй. 1. Би ирээдүйдээ сэтгэл зовнож, эсвэл тэнгэрийн хаяанд орших эд шидэд сарнаан цэцэрлэгийн хүслэн болж, одоогийн амьдралдаа хайхрамжгүй ханддаг уу? 2. Болоод өнгөрсөн харамсалтай зүйлийг бодож, өнөөдрийн амьдралдаа сэтгэл гонсох үе надад байдаг уу? 3. Би өглөө бүр тухайн өдрийнхөө 24 цагийг дээцэгтэн тултал ашиглана гэж шийдэмгий ухтдаг уу? 4. Би нэг өдрийг нөгөөгөр тусгаарлаж амьдрснаар энэ амьдралаас илүү ихийг авч чадах уу? 5. Би үүнийг хэзээ хийж эхлэх вэ? Дараа 7 хоногоос уу? Өнөөдрөөс үү? Маргаашаас уу?